Эй, өглөөний мэнд. За, энэ өдөр бол машин засуулдаг өдөр тул засварын газруудаар нэлээд явна даа. За, ер нь машин засуулна гэдэг чинь хамгийн том ажил байдаг юм байна. Нэг юм нь болохгүй ийшээ яв, тийшээ яв, энийг би засахгүй бол юм дууссан гээл. Ийш чи явсаар тэр таардаг юм багч. За, оройн 9 10 цаг уу, аль нэг нь л болж байна. Ахын машиныг ер нь бараг засаад болчлоо. Одоо шууд тест хийхэд үлдлээ дээ. Сайхан. За, юу яа их өглөө чи эртгэн шиг гараад хөрөөд ирэх үү над дээр. За, би ямар тий энэ 30 та явахаар боллоо. Би За, 12 цаг болж явах шиг байна даа. Харъя даа. Өнөөдөр ер нь ажил гайгүй болчихоох шиг л байна шүү дээ. За, bye guys.